За нэг тал гэхээр яах вэ гэхээр зөвхөн нэг тал дээр нь л бид нэр зураг хэвлэх боломжтой зураг түүнтэй адилхан файлууд. Одоо энгийн цаасан дээр ингээд бид нар ус асгацгаар ингээд балбигаа муухай болно тийм. Фото цаас маань дотроо усны хамгаалттай үйтэй дээрээс нь глоузи буюу гялцдаг юм үйтэй цаас байж байна. Тэгэхээр энгийн бичгийн цаасан дээр зураг угаах, фото цаасан дээр зураг угаах хоёр бүр ингээд өнгөний үед бол маш өөр. Ямар ч хоёр талтай фото цаасны нэг тал нь яг фрейм тал буюу нэг тал нь ихний тал байж байдаг. Нөгөө тал нь нэг chút арай жоохон өөр байж байдаг. Гэхдээ хоёр талтай хоёулантай хамгаалалтаа хийх учраас нэг тал фото цааснасаа хоёр тал фото цаас нь илүү жоохон үнэтэй байж байдаг. 180 г цаас бүр тийм хатуу биш, бас зөөлөн биш. Энэ 120 шигээ бүр нэмгэн болох биш. За энэ цаасыг авбал одоо принтерийн чинь татах хамгийн зузаан цаас нь 180 г байх нэ. Энийг бидний шохото цаас энэ. Одоо энэний хавц. Энэ шохото цаасан дээр шингэн орто принтерээр хэвлэхгүй. Тэгэхээр энэ шохото цаасыг хүмүүс фото цаастайгаар андуураад шохото цаас байна гэж бодож. Шохото цаас нь ямар принтерд хэвлэдэг вэ гэхээр зөвхөн офсет принтерт бодгон принтерд зориулсан цаас байна. Тэгэхээр шохото цаас, фото цаас хоёрыг одоо нэг хүмүүс нэг гэж ойлгоод байгаа шүү. Хоёр тустай цаасаа